Сайн байцгаана үзэгчдээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз MNB Sport-Залуучууд үзүүлж байна. Буэнос Айрес 2018 залуучуудын зуны олимпийн 3 дугаар наадамд монголчууд нэвтрүүлгийг үзэгч та бүхэнд хүргэх гэж байна. Энэ нэвтрүүлэгт маань мэдээж залуучуудын олимпийн наадамд оролцсон, амжилт гаргасан тамирчид болон багийн хамт олон дасгалжуулагчдын төлөөлөл оролцож байна. За ингээд өнөөдөр студид хүрэлцэн ирсэн зочдоо танилцуулъя. За Монголын багийг залуучуудын олимпийн наадамд ахалсан Монголын үндэсний олимпийн орооны гүйцэтгэх зөвлөлийн гишүүн Амарснаа. За жудогийн дасгалжуулагч Лувсан Дэмбэрэл. За будлагын дасгалжуулагч олон хэмжээний мастер Гавыг. За тамирчид маань мөн хүрэлж ирсэн байгаа. За энэ удаагийн залуучуудын олимпийн наадамд буудлага спортын төрлөөр авраг алтан медалийг хүртсэн Инхмаа. Жудогийн төрөлд мөнгөн медаль хүртсэн Сосор Урам. За жудогийн төрөлд мөн мөнгөн медаль хүртсэн Тэмүүжин. Бүхэнчлээ төрөлдөөний төрлөөр хүрэл медаль хүртсэн Оюн Эрдэнэр маань өнөөдөр студид хүрэлцэн иржээ. Та бүхэндээ баярлалаа. За ингээд ихний асуултыг багийн ахлагчаас мэдээж тавь. За сайн явж ирвүү. Их ядарсан баах, их олон хоног тэмцээн уралдаанд оролцлоо. Олон цагийн зөрүүтэй хол газар зориод ирлээ. За сайн явж ирлээ. За тэгээ үнэхээр хол газрын. За бид нэр ер нь бол 25 цаг орчим онгоцоор нисээд за цагийн зөрөө бол 11 цагийн зөрөөтэй. За одоо улирлын хувьд ч гэсэн одоо манай Монголд намрын улирал болж байгаа, тэнд бол хаврын улирал болж байгаа жишээтэй гэх мэтийн одоо юмнууд бол байлаа. За цаг уурын тухайд бол яг тааламжтай, дажгүй сайхан цаг агаартай иймэрхүү байсан. Тэмцээн уралдаанд бид нар бас тэмцээн эхлэхээс бас хэдэн өдрийн өмнө очисон болохоор бас харьцангуй цагийн зөрөө эднээс гарсан. Тэр утгаараа ер нь бас их амжилттай дажгүй сайхан оролцоо сайхан яваад ирлээ. За энэ удаагийн залуучуудын олимпийн наадамд олон улсын олимпийн орооны гишүүн 206 орны баг тамирчид бүгд оролцсон нь залуучуудын олимпийн наадмын түүхэнд хамгийн дээд үзүүлэлт байлаа. За нийтдээ 4000 орчим тамирчин хүрэлцэн ирсэн. За Монгол улсын баг тамирчдын хувьд бол 11 тамирчинтай энэ удаагийн залуучуудын олимпийн наадамд оролцлоо. За анх 2010 оны залуучуудын олимпийн наадамд анхны 11 гэж бид хүн нэрлэдэг тийм ээ. 11 тамирчинтай оролцож байсан. Энэ удаад бас 11 тамирчинтай оролцсон. Гэхдээ амжилттай агуулсан. Бас нэгэн онцлог нь бид энэ 11 тамирчин 4 багийн спортын төрлөөр буюу сагсан бөмбөгийн 3 эсрэг 3 төрлөөр оролцсон тамирчин байсан юм. За таны хувьд багийнхаа онцлогийн талаар. Тэгэхээр энэ удаагийн олимпийн наадам мэдээж ирээдүйн олимп дэлхийн аваргууд болох мөрөөдлөө биелүүлэхээр дэлхийн өнцөг булан бэрээр шилэгдэн ирсэн 4000 тамирчин шилдгийн шилдэгүүд өөрөөр хэлбэл өрсөлдлөө. Манай Монголын баг бол үнэхээр сайхан өрсөлдсөн. Тэгээ тамирчид маань бас сайхан тоглоод ингээд нэг алтан медаль, 2 мөнгөн медаль, 1 хүрэл медальтай ирсэн. За мэдээж ер нь бол яг багийн ахлагчийн хувьд тэнд байгаа хүмүүс ер нь бол энэ 50% амжилтаа үзүүлсэн гэж үзэж байгаа. Учир нь юу гэхээр сая 3 эсрэг 3 гэж сагсан бөмбөг бол 4 тамирчинтай явсан. Тэд бол 1 медалийн төлөө өрсөлдөж байгаа. Тэгэхээр үндсэндээ бид нэр 8 тамирчинтай гэж ойлгож болно. 8 тамирчин маань өрсөлдөөд 4 медальтай, 4 медальгүй ингээд олимпийн наадмыг бол өндрүүлсэн. За энэ нь бол бусад улсуудтай харьцуулаад ингээд үзээд биднээс харж байгаа юм л да. Тэгэхэд бол үнэхээр бас мундаг амжилт байгаа. Манайхаас юу гэдгийг өндөр хөгжилтэй Швейцар, Голланд, Польш гэх мэтийн улсууд, Азиас, Хонконг, Индонез гэх мэтийн улсууд бол манай доор жишээлбэл байр эзэс медалийн тоогоороо гэх мэтийн юунуудтай байгаа. За ер нь бол тэгээд ажгүй сайхан ийм олимпийн наадам болоод ирсэн ажлаа. За залуучуудын олимпийн наадам нийтдээ 239 багц медалийн эзэдийг 32 спортын төрлөөр тодруулсан. За энэ удаагийн залуучуудын олимпийн наадамд бол шинэ мянганы тамирчид буюу 2000 оноос хойш төрсэн тамирчид оролцсон гэдгээр онцлогтой байсан. За ингээд тамирчидтайгаа өргөжлүүлээд ярилцъя. За манай тамирчдын хувьд бол сая яг багийн ахлагчийн хэлсэнчлэн багийн спортын тамирчдаа 1 гэж үзэх юм бол 8 тамирчин маань ингээд 4 медаль авсан сайхан амжилтыг үзүүллээ. За Инхмаа алтан медаль хүртсэн олон улсын олимпийн орооны бас нэг онцлог байдаг тийм үү тий. Орон орны баг тамирчдыг хүүсээр нь болоод за усаар нь ингээд холиун багийн тэмцээн зохион байгуулдаг. Холиун багийн төрөлд аврагын алтан медаль хүртлээ. Ганцаарчсан төрөлд бас амжилттай оролцлоо. Тэмцээн уралдааныхаа талаар. За тэгэхээр тэмцээн уралдаан гэх юм бол хамгийн түрүүнд очиод би бол хувийн тасгалаа буцсан ба. Тэгээд яг хамтарч яг баг дээр босон нь болохоор яг Унгарын тамирчин Петер Зилан гэдэг бол хүүхэдтэй хамт нэг баг болсон. Энэ болохоор энийг нуглаагаар цаанаас нь шийддэг. Тэгээд одоогийн хувийн тасгал дээр бууцсан дүнгээр жишээлх юм бол би хувийн тасгал дээр өөр 12 дугаар байранд орсон. Манай Унгарын тамирчин Петер Зилан болохоор 9 дугаар байранд орсон байгаа. Тэгээд яг нугалдаг цаанаас нь нугалт тэгээд бид хоёр хоорондоо яг нуглаагаар таарсан байгаа. Тэгээд анх таарад багш нэрээд баяр хүргээд тэгээ яг яагаад баяр хүргэж байгааг нь бол тухайн үед ойлгоогүй. Тэгээд хараал өнгөрсөн чинь маргааш нь очсон чинь яг нэг баг болцсон болохоор баяр хүргээд тэгээл яг багш нь ингээд
ингээ сайн үнэтэй баг болсон болохоор манайг ер нь сайн амжилт үзүүлнэ гэж өнгөрөн багш яг тэгж хэлж ирсэн. Тэгэл тухайн үед нь тэгэл тэр үг нэг амар одоо нэг бодогдохгүй. Тэгэл за тэгэл ерөөл бат оршгүй гэдэг шилэг болсон доо. Аа. Тухайн үед тэгээ сэтгэл ямар байв? Одоо өмнө нь хамт бэлтгэл сургалт хийж үзээгүй анхудаа танилцж байгаа хүнтэй бас ингээд баг болно гэдэг чинь мэдээж хүн ганцаараа өрсөлдснөөс илүү бас хэцүү шүү дээ. Давхар нөгөө хүнийхэн тоглолтыг бодно тийм ээ. Тийм. Гэтэ манай яг бодлого онцлог гэх юм бол манай багш яг хэлсэн л дээ. Жишээл өөрийнхөө юм яг гүйцэд тэгээд сайн хийж чадах юм бол тэгэл болоо. Ерөөс тэр урд байгаа хүн ч юм уу багийн хүн гэхлээр нэг багийн хүн рүүгээ хараад одоо багийн үнэ бодоод энэ яах бол гээд ах юм бол чамд улам хүндрэлтэй санагдана. Чи өөрийнхөө зүйлэл 100% тулталны тэгвэл тэр ч гэсэн саяг тэгэл болоо багч ингээл амжилттай болно гэж хэлсэн. Тэгэл яг тэр үгэд бодоод тэгээ буудаж явах явцад одоо манай багийн нөгөө нэг одоо манай найз хамтрагч тэр болохоор байнга ингээл намайг тайвшруулаад одоо ерөөсөө сандрах хэрэггүй. Энд чинь зүгээр ингээд чи тэмцээн гэж битгий бодсоо. Энэ зүгээр хоёлаа хөгжлөлтөд тоглож байгаа л гэж бодчих гээл. Тэгэл тэнгуут заа гээл. Тэгээд бид хоёр гээл би ингээл тэгж хэлээ арай тайвшраал ингээл өөр нь харангуут ингээл гарын салганаал тэнд өөрөө сандраал тэгэл намайг ингээд амар тайвшруулаад. Тэгээд бид хоёр тийм л байсан. За ер нь 9-р орсон тамирчинтай ингээ би нэг хос боллоо гээл одоо тухайд мэдснийхэн дараа ямар амжилт гаргана гэж бодож байсан. Авраг алтан медаль дээр бас шалгарна гэж бодож байв. Бас яг тухайн үед бол бас медаль аавна гэж бол бодоагүй. Гэхдээ юу ч гэсэн хичээгээл үзнэ л гээл хүн болон бодоо шүү дээ. Тийм шүү. За жудогийн 52 кг хэмжээнд Монгол улсын тамирчин Сосруур мөнгөн медаль хүртсэн. Авраг алтан медалийн төлөө бас сайхан барилдааныг үзүүллээ. За Сосруур маань бусад тамирчид маань ер нь бас өөрсдөө тамирчдын талаараа сайхан яриа тийм ээ. Хэдэн жил хичээлж байна, ямар бэлтгэл сургуультай клубтэр хийж байна. За бас тэмцээнийхэн талаар. Сайн байцгаана уу? Энэ орой мэндийг хүргэе. Би Баянгар аймагт төрсөн. Баянгар аймгийн Эрдэнэ согсомд төрсөн. Тэгээ 2011 онд жудо хичээлж гисэн. Тусан дэвлэгчдэр. Тэгээд 2017 онд насан туршид улсын ороос хөрөл медаль аваад залуучдын шгшөөгт орсон. Тэгээд залуучдын шгшөөгт ороод одоо тэндээ бэлтгэл сургалт хийгээд өөрийн тусан дэвлэгчдэр бас бэлтгэл сургалт хийж байгаа. Тэгээд залуучдын олимпиад эх орны төлөөр 52 кг-д оролцсон. Тэгээд эх орноос 10 сарын 2-нд мордоод 10 сарын 3-нд Буэнос Айрес очсон. Тэгээ 10 сарын 6-нд жингээ үзүүлээд 10 сарын 7-нд барилдсан. Тэгээ суглаа гараад эхний дөрөгтөө Кубын бүхтээ барилт таарсан байсан. Кубын бүхтээ өмнө таарж байгаагүй. Тэгээд түүнээс тусаа хамтарсан бэлтгэлээр барилдж үзээд баруун үрэлттэй байсан. Тэгээд бэлтгэл дээр бол хожигтой байсан. Тэгээд багштайгаа ярилцаад баруун анцгийн дараад ингээд тактик их боловсруулад хотод дээрээ бэлтгэлийг өгөх хүүхдүүдтэй найз нөхдөд бас нэлээд ажилласан. Найз нөхдөд маань бас их тулсан. Тэгээд тэн дээр сууж үрдэг бас тогтдог байсан. Тэгээд сууж үрэгт нь араар нь татна. Тэгээд ерөнхийдөө болох юм байна гэл. Тэгээд тэмцээ 10 цагаас эхлээд ихэлсэн. Тэгээд өглөө бид 8 гэж очиод би алалтаа эхлээд тактика боловсруулад. Тэгээд тэмцээ эхлээд 2 дахь барилдаанаас минь л да. Тэгээд барилдаад гараал барьцаад тэгээд сууж өргөт наашин татаад яг бодсноороо хоцсон. Тэгээ 2 дугаар тарихтаа Мадагаскарын бүхтэй барилдаа хутагт нь шүлээд хожоод тэгээ зооны аврагын төлөө Узбекийн бүхтэй өмнө 6 таарсан. Тэгээд солгон талтаа үрээд очиад дараалтаа татсан. Тэгээ 17 Орсын улбаны бүхтэй таарч байгаагүй, бэлтгэлтэйж барилж байгаагүй. Бэлтгэн үзээгүй. Тэгээд тэмцээн дээр л харсан. Солгоо барилсан болохоор за солгоон зэгийн дараад өөрийнхөө барилтаа гэд барилцсан. Тэгээд харамсалтай нь хожигдсан. За жудогийн 55 кг хэмжээнд Тэмүүжин мөнгөн медаль хүртсэн. За Тэмүүжингийн хувьд бас өөрийнхөө тэмцээний талаар, за мөн өөрийнхөө одоо жудогийн амжилтуудынхаа талаар, энэ спортоор хичээлж ирсэн шалтгаан гэх юм талаараа ярихгүй. 2013 онд анх Чингэлтэй дүүрэгт Баяр Жаргал багш нар анх хичээлж орж исэн. 13 оноос хойш энэ спортоор яваад 14, 15 он улсын ороос хөрөл аваад 16, 7 оноос ахвал улсын авраг төрүүлээд 17 оны Азийн аврагаас мөнгө авч исэн. Тэгээд 18 он гарснаас хойш олимпийн эрхийн оны төлөө зөндөө явсан. Тэгээд тэрний хайчин тэгээд энэ олимпийн эрхийн оноогоо олимпиад орсон. Олимпиад ранкер эхний группт явжсэн болохоор Б зоонд орж Б зооны Б группыг толгойсон. Тэгээд 13 хүүхдээс болохоор би эхнийх дээр гоц мөргөөд тэгээ хоёр дахь тойрогтой Колумбийн бүхтэй таарсан. Колумбийн бүхтэй эхний минут гарн дээр хоёулаа 2-2 торгуултай гол дискорд ороод гол дискорд дээр би
нэмэлт оргуулъя гэж Хаскомокоор хайдсан. Дараагийн төрөлд Украины бүхтэд харж зооны аваргын төлөө гарч явж байгаад цэвэрлсэн. Аваргын төлөө Белорустэй цаг дуусгай алдаад тэгээд тактикийн алдаа гаргаад дараалцсан. Тийм л. За, оюун эрдэнэ маань хөлжлөө төхийн төрөлд хүрэл медаль хүртсэн. За, оюун эрдэнэ өөрийнхөө барилдаануудын талаар, за өөрийнхөө амжилтуудын талаар ярихгүй. Сайн байна. Намайг Тамирын оюун эрдэнэ гэдэг. Би чөлөөт бүхий спортоор 3 жил хичээлж байна. Анх спортын дунд сургууль дээр Бүрбаатар багш дээр орж исэн. Талигач багш дээр орж исэн. Тэгээд барилдаж одоо 2 жил болоод анх ус ортороод 17 оны ус ортороод 18 оны ус ортороод төрүүлээд сая 18 оны Азийн орт яваад хүрэл медаль авсан. Тэгээ олимпийн ирэх аавна гэж бодоагүй байсан. Тэгээд зооны авар дээр тэр хятадын бүх дуусан болохоор ирэх аавна гэж бодоагүй байсан. Гэвч бэлтгэл сургалтын байж олимпийн ирэх ирлээ гэд хэлсэн. Тэгээд олимпиад яваа сая болохоор манай жинд болохоор 10 тамирчинтай болсон. 10 тамирчтай болсон 5-5-аар зоонд хувааснаар ер нь бодож байгаас өөр болсон тэмцээнүүд өмнө нэг тойргоор барилдаж байгаагүй. Тэгээд 5-5-аар би бинтээ тойроод өмнө тэмцэнээс онцлогтой их нэг карьер тогтоосон тэмцээн болж өнгөрсөн. Тэгээд тойргоор барилдаад бас тийм манонууд чухал гэдэг. Эхний тойрогтоо би Мексикийн бүхтэй барилдсан. Мексикийн бүх маань Фан Америк твдээ мөнгө аваад тэрхээ авч ирсэн байгаа. Тэгээ Мексикийн бүхийг би цэвэрлсэн. Хоёрдугаар тойрогтоо Хятадын бүхтэй барилдаад хожигдсан. Тэгээ бас Куб, Румынтэй барилдсан зоонд тойргоор тэднээсээ цэвэрлээд хүрлийн төлөө Африкийн бүхтэй барилдсан. Африкийн бүхийг цэвэрлж хүрэл медалийг хүртсэн байгаа. Тэгээд манай бүх тамирчид тэгээ 10 тамирчин бүгд твээ тэргүүлж эрхийг авч ирсэн. Тэгээ их өрсөлдөөнтэй бас бинийгээ ойлгох тийм хүндлэх үүтэй тийм ерөө олимпик гэдэг чинь болохоор эв нэгдэл гэсэн утгатаараа тэр хотхон дэсэн хүүхдүүд ерөө найз нөхөд болж эв нэгдэлтэй болж ирсэн. Тэгээд бас энэ олимп маань монголчуудын хувьд багийн спорт орсон. Тэгээ биднээс бас нэг баг олж 20 оны хамтдаа нэг гэр бүлчийг өнгөрөөж ирсэн. Тэгээд өчигдөр 10 сарын 23-нд бөгөөд өчигдөр бид нар Монголд ирсэн байгаа. Яаварлаа. Яахааргүй бас үнэхээр маш чухал өрсөлдөөнөөс дэлхийгээс доо шалгарсан, дэлхийн авар шалгаруулах тэмцээнээс ирэх авсан. За нэг бол ТV-ийн аваргуудыг одоо цуглуулсан ийм залуучуудын олимпийн наадамд манай улсын тамирчид үнэхээр сайхан өрсөлдөж алт мөнгө хүрэл медалуудыг хүртэж үнэхээр одоо 11 тамирч оролцсон сайхан амжилтыг үзүүлээд ирсэн тамирчдаараа бахархаж байна. За гавыг цуглуулагчийн хувьд одоо сар гарахны өмнө залуучуудын Азийн зуны спортын наадмаас аваргын алтан медальтай, за дахиад мөнгөн медальтай ингээд ирсэн. Залуучуудын олимпийн наадамд нэг тамирчинтай явлаа. Тамирчнаа сайхан өрсөлдүүлээд ирлээ. За тэмцээн уралдааны талаар залуучуудын олимпийн наадмын талаар та ярилцъя. За энэ удаагийн залуучуудын олимпийн наадамд олон улсын хэмжээний мастер инх матагаа хамт яваад ирлээ. Тэгээд яг олимпийн наадмын өмнө 14 хоногийн өмнө дэлхийн авар шалгаруулах тэмцээнд бас оролцоод ирсэн нэг маань залуучуудын ангилалд өрсөлдөд ирсэн. За тэнд бол бас медаль хүрээгүй ч гэсэн бас амжилттай гайгүй сайн оролцоод ирсэн. Тэгээд ирээд нэг 10 хоног бэлтгэл хийгээд залуучуудын олимпийн наадамд яваад ирсэн байгаа. За тэгээд энэ удаагийн наадамд бол үндсэн дасгалдаа бас тийм ч амжилттай оролцож чадаагүй, өөрийнхөө ондог оноо бол онж чадаагүй. Тэгээд финалд оршуулг 12 дугаар байранд орсон. Гэтэл энэ маань цаашаа тэр холимог багийнхаа төрөлд бас гайгүй бас өрсөлдөх боломж гарч ирсэн нэг тийм асуудал болсон. Тэр нь болохоор зэрэг нуглаан дээр таарад ерөнхийдөө бас гайгүй хүчтэй баг болох үндэс нь бүрдээд ирсэн. Тэгээ Унгарийн Беклер Залан гэдэг залуутай таарад тэр нь тэгээ амжилттай 5 шат өрсөлдсөн баха. Тэгээ 5 шат өрсөлдөөд одоо алтан медаль хүрч чадсан. Тийм сайхан амжилт гаргаад ирлээ. Ер нь бол саяны олимпийн наадам дээр бол тэр Ираны нэг залуу байсан, нэг номероор гарч ирсэн маш хүчтэй хол тасархай буудаж ирсэн залуу. Тэр маань финалд ороод финалдаар болохоор зэрэг 8 дугаар байранд орсон. Тэр маань 8 дугаар байраар гараад ирсэн болохоор ерөнхийдөө нуглаанд ойрхон ороод их хүчтэй баг бүрдээд гараад ирсэн. Тэдний баг л хамгийн эвгүй байхаар байсан. За тэдний багтаа яг 16-д үлдэж таарсан баг. За тэрнийг ямар ч байсан ялсан. Ер нь бол бас нэлээд эвгүй байдалтай, тэнцүү болоод, дутуу байдалтай болоод тэгж яваад ямар ч байсан ялсан. Тэгээд цаашаа бол харьцангуйараа айгүй хөнгөрч явж байгаа. Шөвг дээр очиод финал дээр бол одоо Оросын тамирчин, Мексикийн тамирчин хоёртай
нэлээд хүнд өрсөлдөөн хийж ялсан. Тэгээ тэрний уртлын одоо хагас шигшээ дөрөв үлдсэн тэр хоёр дээр болохоор зөв хоёулангийн Аргентины тамирчидтай багийг ялсан. Эзэн орных. Тий, эзэн орны тамирчдыг ялсан. Тэгээд тэр утгаараас байд юм уу яг финалд ороод өрсөлдөж яхад бол бүх үзэгчид бол ерөөсөө манай багийг бол ерөөсөө дэмжихгүй нэг ч хүн одоо дэмжихгүй хашгирахгүй эсрэг багийг оноо авахаар л зүгээр хашгиралтай сүйд болж исэн. Тэгээд одоо үндсэндээ үзэгчтэй хамт хойжроод ямарч байсан алтан медаль авч чадсан. За их мад маань тэр хэрэг нөлөөж байгаа. Одоо эзэн орны хоёр тамирчинтай тоглож явах үед манай буудлах шиг сэтгэл зүйн спорт тийм болохоор одоо ингээд алга ташаалт их чимээ ерөнхийдөө бол бусад одоо өөр орны хүмүүсээс илүү өөрсдийнх нь хүмүүст айгүй хэцүү нөлөөлнө. Тийм болохоор за тэгээд өөрсдийнхөө л хүмүүсийг бол налаад байна даа гэж бодоод тэгээд ингээд буудаал тэгэнгүүт ингээл оноо авангууд амар их алга ташна. Аргентинчууд яг ингээл алга ташаал тэгэнгүүт за нөгөө баг оноо авчиж тэгээд яг ингээд шигшээ 8 юм уу шигшээ 16 буудаж хаад яг оноо ингээд харагдах самбар байхгүй. Яг тэр нөгөө нэг дөрвөөс эхэлж оноогоо харж болдог байхгүй. Тийм болохоор ингээд яг яаж буудаж байгааг мэдэхгүй. Тэгээ яг шигшээ 8 дээр бас яг тэр Ираны Аргентин охин хоёртой яг таарад тэрэн дээр бүр амар ширүүн амар болсон. Тэгээ би яг тэрэн дээр яг ингээд хоцноос үлд мэдээгүй. Тэгээд ингээ яг буудаа дуусаал ингэсэн чинь ингээ шүүгч нь ирчээл одоо дууссан гэлэгдэх байхгүй. Тэгэхээр нь шигшээ 8-аас хасагдчихлаа гэж бодоод амар сонин царайлал бууга ингээл хийсч чинь ард ингээл багш над руу ингээл хараад инээгээд байсан. Тэгэл инээс нь ингээд гараа уулна ингээд ингэсэн юм л та. Би тэрийг юу ч анзаараагүй. Тэгээд тэгсэн чи харин гарч ирээд амар сонин царайлсан байсан чи яасан гэд тэгсэн чи харин ингээд дуусчлаа гэсэн чи юу яриад байгаа чи хойцчлаа штэ гэд. Тэгээд нэг юм тийм үү ёо гэж амар тайвшраад тэгээд шигшээ 8 дээр яг тэгсэн. Тэгээд алтын төлөө гэх юм бол нөгөө тэр Орос охин би яг 16 нөгөө нэг Орос улбаны нөгөө Якутск хотноо зохиогч байсан хүүхдээ бас Азийн наадамд явж исэн. Азийн наадам, Азийн тоглолт одоо нэг тийм олон улсын тэмцээн. Азийн хүүхдүүд. Тэнд явж яхад одоо тэр яг би тэнд мөнгөн медаль авч яхад тэр охин алтан медаль авч исэн. Тэгээд тэр болохоор эсрэг багт байсан. Тэгээд яг энэ удаа яг байраас өглөө би ялтаа тэр охин мөнгөн медаль авсан байна. Тэгээд яг 9-9-ийн харьцаатай болоод тэгээд 9-9-ийн харьцаанд манайх эхлээд болно тасархаа 6-3 болоод тэрүүлж исэн чинь буцаад баригдаад тэгээд 8-6 болоод буцаад нөгөө ингээ хожигдож эхлээд тэгээд сүүлдээ бариад 8-8 болоод 9-8 болоод 9-9 болоод тэгээд хамгийн сүүлчийнхаа сумаар бүх юм шийдсэн дээ. За ер нь их магийн хувьд тэр үед бол буудлаганда бүх зүйлээ анхаарал хандуулсан тий. Ерхэд оноо сонирн биш болсон. Тэгж их одоо анхаарал төвлөрөж боджээ. За энэ талаараас үргэлжлүүлээд багийн ахлагчтай ярилцъя гэж бодож байна. За Монголын баг тамирчид холимог багийн төрлөөр олон улсын олимпийн орооны одоо энэ холимог багт ороод за жудогийн тамирчин дүлгөө маань өмнө медаль авч байсан. За өлөө олимпийн залуучуудын наадамд буян тогтохын сумья аврагын алтан медалийг хүртэж өлөө олимпийн залуучуудын өлөө олимпийн анхны медалийг авч байлаа. Энэ удаад бас энэ боломж давтагдсан. За тэр үе таны сэтгэл ямар вэ? Одоо их маа медаль авахаас өмнө. Тэгэхээр яг буудлагын финал ер нь үзэгчид ингээл нэг хөгжөө нэмжээд байдгүй нэг тиймэрхүү яг одоо тийм сэтгэл зүйн айгүй хүнд спорт юм бэлээ л дээ. Тэгээ яг би тэрийг өөрөө яг инхмаа ингээд ягаад би финалдаад ингээд очиход багштайгаа цуг ингээд байж яхад нь би өөрөө лууя багш биднээс очисон байхгүй. Тэгээ очиод дэмжлэлээ бичлэгийг хийж илаа. Тэгээл яг оноо энэ дээр гараад баригдаал илүү явж байгаа л тэгээл төрүүлэгдээл тэнцүү болоод дахиж илуугаараа сүүлдээ хамгийн сүүлийн юугаар оноо шийдэл ингэхэд бол өстой сэтгэл санаа болоод өстой сонирн болд юм. Тэгээд сүүлийнх нь үнэхээр одоо финалийн буудлага, финалийн тоглолт, финалийн юм нь өрсөлдөөн гэдэг бол ер нь альч төрлийнх ийм л байдаг гэсэн ийм сайхан мэдрэмж төрсөн л дээ. Тэгээд энэ дөрвөн хүүхэд мэдээж манай инхмаа Унгарын тамирчинтай, нөгөө Оросын тамирчин, нөгөө юуны тамирчинтай энэ дөрвөлээ сүүлийн тэр онооны буудлагыг бол маш өндөр үзүүлэлттэй бууцсан. Бүгдээрээ 10.3-аас дээшээ 10.8 гэсэн өндөр оноогоор айгүй буудаал тэгэл бараг манайх ер нь бараг хагас оноогоор юм уу да. Тэгжил тэдний багийг бол хожоод ингээд холимог олимпийн авраг болсон. Тэгээд энэ холимог багийн олимпийн авраг болно гэдэг бол инхмагийн тухайд бол манай инхмагийн тухай тэр буудлаган дээр бол Унгарын тамирч өөрөө сайн тамирчин байсан. Гэхдээ Унгарын тамирчныг бол өөрөө шивж өөрөөр бол аюул сайн буудаж манай Унгарын тэр тамирчин маань бас дунд үеүдд нь бол нэг жоохон таархан буудаадсан байхгүй. Инхмагийн тэр юуны буудалт бол би зөвхөн миний хувийн дүгнэлт. Тэгээ аюул сайн буудаад инхмаа бол үндсэндээ тэр Унгарын тамирчныг чирж ингээд багийн юуны олимпийн авраг болж байгаа юм. Тэгээд ингээд харж байхад бол яг одоо сая ингээд инхмаа бол юу ч болсон ялсан ялагдсанаач мдээгүй ингээд ингэсэн багш нь хилээд авах ч ойлгоогүй гэж байгаа юм тийм. Тэгэхээр энэ бол инхмагийн
юунд адилхан манай бусад тамирчдын хувьд ч гэсэн адилхан ирээдүйн манай энэ одоо энэ тэмцээн уралдаанд орох тамирчид ер нь адилхан. Яг л ийм байдлаар төвлөрөх хэрэгтэй. Ингээд төвлөрөө энэ чинь айгүй том хариуцлагын асуудал. Ингэж төвлөрж тэндээсээ төв шокноос гарахгүй байж байна гэдэг чинь ер нь бол айгүй зөв юм болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ тэгээд энэ холимог багийн энэ төрөл бол үнэхээр энэ хүүхэд залуучуудыг дэмжихээр айгүй сайхан юм төрөл юм бэлээ. Өөрөөр хэлбэл хооронд ингээд тэнцвүүлдэг. Тэгээд одоо жишээлбэл айгүй сул тамирчныг айгүй сайн тамирчинтай оруулж тэр сул тамирч өөрөөр хэлбэл энэ чинь 206 улсын баг тамирчид ирж байгаа. За энэ олимпийн наадам бол медаль гэхээсээ илүүтэй хүүхд залуучдын олимпийн наадам оролцоог нь маш их дэмждэг. Тэр утгаараа яг одоо буураа хөгжилтэй эрхээ аваагүйгээр орж ирсэн тамирчдыг шилдэг тамирчинтай нэг баг болгоод өрсөлдүүлээд медаль аваад тэр тамирчин нутагтаа очих юм бол тэр улсад нь өөрөө олимпизм те спортоор хичээл хүүхд залуучуудын тоон илүү нэмэгдэн түлхэгдэн гэсэн утгаараа ийм холимог багийг бол оруулдаг. Одоо холимог баг бол өөрөө сая энэ олимпийн наадамд ер нь яг медалийн тоогоор ингээд анализгээд харж байхад одоо Оросын холбооны улс, Хятад, Японы дараа гуравд нь одоо холимог багийн одоо олимпийн туганд орсон холимог багийн тамирчид дөрөвдүгээр байранд нь болж агсан юм үзүүлэлтийг бол гаргасан байл л дээ. За ер нь бол нийтдээ 13 төрлөөр холимог багийн одоо медалистыг тодруулсан. За тэгээд 13 одоо алтан медалист тодорсон гэсэн үг. За их магийн хувьд бол одоо тэр буудлыг бас үзээд тухайн үед одоо ингэ тайлбарлаад байж байхад бол эхэндээ бол ур чадвар ийм өрсөлдөө байж байгаа. Сүүлдээ баг сэтгэл зүйн дулаан тухайн тамирчны бэлтгэл байдал, бэлэн байдал, хэр бэлтгэгдсэн байна гэдгийг шалгаад ирсэн. Тэгээд их магийн хувьд бол бас нэлээд хэцүү байсан баг. Харин бидний хувьд бол үзэхэд тэр нь баг бүр илүү амттай гоё тоглолт болоод өрсөлдөөн гаргацсан маа баг оноо тасархаа ойцноос илүү гоё болоод ирсэн. За буудлын тамирчдын хувьд бол ийм байна. Тэгээд багийн спортын энэ холимог төрлийн хувьд бол одоо Монголын баг тамирчдынхаа нэрийг за Монгол улсынхаа нэрийг бид бол үнэхээр сайн гаргаж чадж байна. Сая өмнө хэлсэн Дүлгөө маань ингэж байсан, Сумья маань Сүглээ олимпийн төрөлд алтан медаль авахтаа ингэсэн. За энэ удаад их маа дахиад алтан медаль Унгарын тамирчин таавлаа гэдэг. Энэ бол сайхан аргагүй Монголынхаа нэрийг бол дэлхийд өндөр төргөж байгаагийн томоохон илэрлээ. За энэ удаагийн залуучуудын олимпийн наадамд хамгийн сайхан амжилттай оролцсон баг бол мэдээж жудо өгч. За жудо өгөхийн төрлөөр усан тэмрэл засгалжуулагч маань 2 тамирчинтай оролцоод за 100% ингэж болохоор сайхан амжилттай ирлээ. 2 мөнгөн медаль хүртлээ. За 2 алдчих байхаар байлаа. Манай хүүхдүүдийн нөөц болцоо үнэхээр сайн байсан. За бусад бас эрхүүд авах боломж байсан. Ер нь тэмцээнд ирэх авахаас эхлээ та ярихгүй. За ингээд 2 тамирчинтай залуучуудын 3 дугаар олимпиад ингээд оролцоод ирлээ. Тэгээд энэхүү тэмцээнд оролцохын тулд маш их урт замыг туулж бид нар энэ тэмцээнд оролцсон байгаа. Тэгээд юуны өмнө энэ тэмцээнд оролцоход бид нар 10-аад тэмцээнд оролцсон. Одоо бараг энэ дэлхийг тойрсон гэж хэлж болохоор маш олон тамирчид оролцох хүсэлтэй байсан боловч энэхүү тэмцээнд оролцоход маш их тусалж дэмжлэг үзүүлж байсан. Олон газруудыг хэлмээр санагдаж байна. Би бас манай жудаг хамтын хүч амжилт гэдэг өрөөний хүчинд одоо дэмжиж байсан байгууллага бүс компаниуд одоо эдгээр бүгдийг хэрэглэхийг хүсэж байна. Монголын үндэсний олимпийн ороо, Монголын жудокийн холбоо, Баянгур аймгийн засаг даргын хамгийн газар, Everyday Farm гэдэг хувь хүмүүс манай тамирчдад бэлтгэл сургууль хийж яхад байнга тусал дэмжиж байсан клубын одоо хамт бэлтгэл сургууль хийж байсан одоо бас хэдийгээр энэ тэмцээнд явж чадаагүй баярж байгаа багш маань бас тэгээд дээр нь одоо бас аргэрийнх нь одоо энэ үед бас аргэрийн минь авч үлдэж байсан ээжтэй бас баярлалаа гэж энэ мөчөд дайлмдуулж бас хэлхийг хүсэж байна гэдэг. За тэмцээний хувьд ерөнхийдөө 2-оос илүү тамирчинтай жудо өгөх төрлөөр бол мэдээж манай улсын топ спортын төрөл учраас оролцох боломж байсан баг тийм ээ. Тий. Манай 2 тамирчин бол одоо ерөнхийдөө маш олон тэмцээнд оролцсон байсан учраас өрсөлдөгчд бол ерөнхийдөө тодорхой байсан. Аль аль тамирчид бол ерөнхийдөө барилдаанууд бол маш ширүүн болсон. Ягаад гэхэд дандаа харилцан судалгаанууд их хэрэгцээс байсан учраас одоо Тэмүүжиндээ барилдах шээсийн Белорусын бүхэл угаасаа эртний тодорхой байсан. Маш хичээн гасч ийсэн. Гэхдээ хамгийн хүчтэй өрсөлдөгч тамирчдын тоонд орж ирсэн судалгаач бид сайн хийсэн байсан. Сосор армийн хувьд бол тэр Узбекийн тамирчиндээ маш олон удаа таарч байсан. Ер нь нөгөө аваатай хождог. Гэхдээ ер нь бас Узбек бол угаасаа бүхий орно. Тэгээ бас иймэрхүү судалгаанууд хийж ирсэн. Кубын бүх байна, Пан Америк авраг бүх байсан. За тэгээд Колумбийн бүх байна. Ер нь Латин Америк дандаа л аврагууд тийм ээ. Жингийн сонголтуудын талаар та ярихгүй. Яг 52 55-ыг сонгоо. Ерөнхийдөө энэ 52 55 энэ манайх жудо бол 4 жингээр оролцох цаанасаа тийм хуваартай байсан учраас олимпийн төрөл дотроос хүнд жиндээ бол манайх бол тамирчид гэхээсээ илүү ерөнхийдөө 55 кг 52 кг-ууд маань бас өшөө 44 кг-д бас нэг тамирчин бүрнээ гэдэг тамирчин бэлдэж байсан. Энэ жингүүд маань үдсэндээ Азийн авраас эхлээд үзүүлсэн амжилтуудаа ингээд Германы оноо цуглуулад ихсэн учраас энэ тамирчин дээр манай холбоо бас нэлээд анхаарал хандуулж энэ тамирчдыг оролцуулъя гэсэн чигттэйгээр ингээд анханасаа ясан учраас
эцсэндүүд ингэж оролцож. За тамирчдынхаа сэтгэлийг бид сонслоо. За мөн дасгалжуулагчдаас тамирчдын хүмүүс бусад зүйлсийн талаар ялаа. За оюурд нэмэн дасгалжуулагч харах хэрэг амжаагүй учраас багийн ахлагчдын талаар хэлцгээе гэж бодож байна. За оюурд нэмэн бас хүрэл медаль хүртсэн чөлөөтийн төрөлд 2 тамирч яваад бас хоёулаа медалийн төлөө бариллаа. Сайхан өрсөлдлөө шүү дээ. Тэгэхээр манай чөлөөтийн тамирчин ер нь энэ олимпийн наадамд бол эрх авсан тамирчин болгоо орохгүй. Эрх авлаа ч гэсэн би түрүү хэлсэн 206 дэлхийн бүх улсыг оролцуулна гэсэн утгаараа бус улсуудад эрхийн шилжүүлдэг. Жишээл чөлөөт бүхийн төрөл гэх юм бол манай энэ ярьж байгаа жишээл одоо чөлөөт бүхийн төрөл жудо бөхөөс гэхэд юунд Японых бол 5 эрх авсан байсан. Гэтэл 2 жингээ сонгох тийм эрхийг өгж байгаа байхгүй Японд. Тэгэнгүүт Япон бол 2 жингээ сонгоод ингээд явчихжээ. Манайхаас бол сая ер нь чөлөөт бүхийн төрөлд бол жудож гэсэн адилхан 2 тамирчин л орж байгаа юм. Манайхаас чөлөөт бүхийн төрөлд манай хин инхцүүл маань 43 хам буюу хамгийн хөнгөнжинд бол бас өрсөлдсөн байгаа. Маш сайн өрсөлдсөн маш сайхан барилдаануудыг хийсэн. За хүрлж биш ер нь бол мөнгө алтын төлөө гарч ирэх юм бүрэн боломжтой бол байсан. За гисэн хэдийж бас одоо тэмцээн уралдааны туршлага гэх юм уу эсвэл бас тактик гэх юм уу тиймэрхүү алдаанууд бол гарсан. Зооныхаа аваргын төлөө барилдаад манай юуны энтгийн бүхт маш ойрхон Азийн аварга дээр их ойрхон барилж ирсэн юм бүх байгаа. Энтгийн бүхтээ маш их ойрхон барилдаад харамсалтайгаар 7-6-гийн харьцаагаар 1 оноогоор ингээд ялагдчихаа. Юуны бүхт болохоор тэгээ хөрлийн төлөө энтгийн бүхтийг ялгаж байгаа. Аваргын зооны аваргын төлөө манай хүн чинь Азербайжаны бүхтээ барилж байгаа. Бас адилхан айгүй ойрхон явж байгаад 2-1 гэсэн оноогоор ингээд ялгаж байгаа байхгүй. Маш инх цулын хувьд бол үнэхээр одоо медалаас одоо шүүрээд алдаад ингээд алдсан. 4-р байранд орсон. За гисэн хэдий ч яг энэ ялагдал гэдэг зүйл бол том ялалтын эхлэл байдаг тийм ээ. Тэр утгаараа манай инхц бол улам цаашаа эрчимтэй бэлтгэл сургуультай хийгээд дараагийн олимп дэлхийн аваргууд бол хүлээж байгаа юм эхэлж байгаа болохоор улам сайхан барилдах болов гэж ингэж итгэж байгаа. За дасгалжуулагч манай мөнх дуулах багш маань Баян онгороос ирж дасгалжуулсан бас маш сайхан дасгалжуулсан 2 тамирчин хоёулаа ер нь бол өндөр амжилттай сайхан оролцоод ингээд ирсэн. За бусад төрлүүдийн тухай ч ер нь бол адилхан манайх 3-9-3 анхны одоо багийн спортын төрөл маань энэ залуучуудын олимпийн наадамд оролцлоо. Одоо Токиогийн олимпиад бас оролцох юм бас зорилго тавьсан ажиллаж байгаа. 3-9-3 сагсан бөмбөгийн баг маань тэр хүүхэд залуучууд маань одоо дасгалжуулагч төгс жаргалын удирдлаганд ингээ оролцлоо. Маш ширүүн зоонд бол орсон. Зоондоо 4 багтаа өрсөлдсөн те. Манай үзэгч харсан байх. Тэгээ сагсан бөмбөгийн эх орон гэдэг Америкийн нэгдсэн улсын сүрийн тамирчидтай ам таан үзээд 21-19 харьцаагаар бол ялгаж байгаа. Энэ бол маш ойрхон бас л тактикийн алдаа бол гаргаж байгаа. За манай хөндийн өргөлт гэх юм бол одхоо дасгалжуулагчийн удирдлаганд манай инэрл оролцлоо. Инэрл бол нэмэх 63 кг-д бол оролцсон хөндийг өргөсөн. За өөрийнхөө жинд хамгийн хөнгөн жинтэй ийм тамирчин байсан. За гисэн хэдий ч бол хувийнхаа рекордыг эвдээд маш сайхан өргөлтийг бол хийгээд ингээд бол 8 дугаар байранд бол хувийн үзүүлэлтээр жагсаад ингээд бол оролцсон маш сайхан оролцсон юм байж байгаа. За таеквондогийн төрөлд бол манай гадаад мэрэгчлэлтэн солонгосын мэрэгчлэлтний хамт манай хин дүүрэн жаргал бол амжилттай оролцсон тий маш сайхан оролцсон. Эхнийхээ ойролцоо юуг бол илт давуугаар ялаад 2 дугаар тойрогтой Узбекийн тухайн одоо жингийнхаа 48 кг-ийнхаа 1 номерын тамирчинтай өрсөлдөж бас ингээд хожигдсон байж байгаа. Гэх мэтийн ер нь манай тамирчид бол бүгдээрээ маш сайхан өрсөлдсөн. Зүгээр манай тамирчдын тухайд бол маш том потенциал байгаа. Зөвхөн манай энэ тамирчдээс манай залуу тамирчдад бол өсвөрийн тамирчдад бол бүх төрлөд адилхан. Ширээний теннисч адилхан, бусад төрлөж адилхан залуу тамирчид буюу 18 наснаас доош төрлийн бүх төрлийн шин Монголын спортынханд бол маш том потенциал байна. Маш том нөөц бололцоо байна. Энийг бол манайх одоо төрийн бодлогоор спортын холбоодууд бүх юмнууд сайхан зохицуулаад ингэх юм бол 20 оны олимп цаашлуул 24, 28 оны олимпиудад манайх олимп дэлхийн аваргууд төрөх юм бол би өөрөө баг анхалж явсан хүний тухайд ингээд бүх спортынхаа төрлүүдийг ингээд хараад яг эднэстэй чи ойрхон одоо ялаад ялагдаад хамтдаа байгаад өөлөө дуулаад ингээд явж исэн хүнийхээ тухайд сэтгэл маш их өндөр потенциал бол байна. Одоо энийг яаж менежмент, яаж зөв бодлогоор энэ сайхан бүтээгдэхүүнийг ингээд зах зээл дээр гаргаад борлуулалтын өндөр болгох гэсэн ийм л юм харах хэрэгтэй байна гэсэн ийм дүгнэлтэл ирсэн дээ. Ер нь тамирчдын нөөцөд манайх бол үнэхээр сайн байгаа гэдгийг удаагийн залуучуудын олимпийн наадам дээр харууллаа. Тэгээд ялангуяа 3-3 төрлийн бага бас онцолж хэлмээр байна. За олимпизмын ер нь хүрээнд зохион байгуулагдаж байгаа олимпийн наадамч ба бус тэмцээн уралдаанч манай ус бол багийн спортын төрлөөр бол оролцож байсан түүх байхгүй. Тэгээ анх удаа сагсан бөмбөгийн 3-3 төрөл маань залуучуудын олимпийн наадамд оролцож Токио 2020
олимпийн наадмын хөтөлбөрт албан ёсоор багтаад байгаа спортын төрлөөр бас олимпийн наадамд оролцох нэг хилийг тавилаа гэж бодсон. За мөн одоо хөндийн өргөлтийн тамирчин маань бүр огцон өргөлтөөр 3 дугаараар тавьж байгаад за төлөвлөлтөө өргөлт нийлбэр дүнгээр бол одоо 8 дугаараар лөө хашаа ухарсан. За тэгээд бусад төрлийн тамирчид маань бол үнэхээр жиг цаахан өрсөлдөөнийг үзүүлсэн. Тэгээд тэмцээн уралдааны хувьд манай улс бас ялангуяа бас үзэгчд маань тухайн үед хэлжсэн жудогийн төрлөөр ихэд 2 алтан медаль бол байлаа гэд тий. Засгалжуулагчдын талаар сэтгэлээс сонсож бодож байна. За мэдээж асуудал хүндрэл бэрхшээлтэй зүйлсүүд их байгаа. Бүхий спортын төрлүүд жингээ барина. За хол газар болж байгаа цагаагаар зөрүүтэй байдал, цагийн зөрүү тийм ээ. За тэгээд манай улсын тамирчдын хувьд бол сая өөрсдийнхөө сэтгэлээс ярьж байгаа зүйлсээ сонсоход бол судалгаагаа бол үнэхээр сайн хийжээ. Үнэхээр бас одоо шинэ мянганы тамирчид гэх түрүүн бид ярьжсэн тий. Энэ шинэ цагийн тамирчид бол бас зөвхөн өөрийгөө ур чадруу бэлтгэхээс гадна өрсөлдөгчөө сайн судалж байна, судалгаа сайн хийж байна. Тэгээд ялагдлын шалтгаан ер нь юу байна? Талаар таарах. За ер нь миний өөрөө ингээд ажиглаад харж байхад бол одоо үндсэндээ бол Тэмүүжингийн хувьд хэлэхэд бол одоо эхнээсээ барилдаан, барьц, босоо барилдаан бүхий талаараа бол давмгаа байсан л та. Тэгээд цаг дуусч байсан. Ер нь бүхий байдлаар 2 торгуулаар хожиж явж байсан. Тэгээд сүүлийн 20 секунд дутуу байхад бол үндсэндээ одоо тэр хэвтэй барилдааны босгоод ирэхэд 3 дахь торгуул ирнэ гэсэн. Ер нь торгуулаар ингээд цаг дуус хожино гэсэн жоохон тайвширлыг авсан байсан баг. Тэгэхээр тэндээс бол яг тэр бүх бол үндсэндээ яг тэр сугандагоор гаравч одоо үндсэндээ өөрөө давж иргэждэг даралт идэг үндсэн яг тийм ихтэй мэлээ. Тэгээд тэн дээр жоохон анхаарал суларснаас болж тайвшрал авсан. Тэндээсээ тэгээд тийм одоо үнэхээр бас л тэр үний дархан мэх гэдэг бол дархан мэх л гэдэг. Дархан залуу хөгтгээд үнэхээр тэр тайвширсан учраас тэр даралтанд орж хожигдсан байгаа. Энэ бол одоо бас дөрөв манай багийн даргын хэлжсэн ялагдал бол ялалтын эхлэл гэдэг шиг том сургамж болсон байхаа. Сансрын хувьд хэлэхэд бол ерөнхийдөө өрсөлдөгч нартайгаа бол энэ жилийн хувьд бол спортын амжилт бол айгүй өндөр яваа. Одоо зүүн өмнөд Азийн насан туршидын тэмцээнд одоо октоодын төрөл, эмэгтэйчүүдийн төрлөөр бол одоо алтан медаль хүртсэн байсан. Тэгээд одоо сая дээр Оросын холбооны улсын бүх бол бас ер нь бол одоо сүүлийн 2 жил бол хожигдоогүй явж исэн бүх байлээ. 2 хожигдсон байгаа. Тэндээс 2 хожигдсод одоо 48 кг-д одоо толгой зогсож байгаа Украины бүх байгаа. Тэр бүхэд хожигдсон байсан. Нэг нь Оросын холбооны улсын одоо насан туршид жигшээвгийн 1/8-ийн бүхэд хожигдсон. Ийм хоёрын ялгалттай явж байгаа. Бас л супер одоо ирээдүйн бас гол өрсөлдөгч тамирчин одоо судалгаа сайх огт үндсэндээ бичлэгүүдийг үзэж чадаагүй. Тэр тамирчин бол одоо 48 барилж байгаа дэше өксөж орж ирсэн тамирчин байсан. Тэгээд бид нар бол тооцоолохдоо бол бас 48 бүх учраас бас жоохон дасгалжуулагч өвч гэсэн би бас хараагүй байсан учраас одоо ер нь жоохон бярдаад барилчнаа гэсэн тооцоотой байсан. Харин эсрэгээр тийм биш байсан. Тэгээд энэ мэн ч гэсэн бас ер нь цаашид бас өшөө сайн бэлтгэл сургуульд анхаарал болгоно. Өшөө юу вэ? Бүх болцоонуудыг ашигласан бол 2 тамирчинтайгаа 2 алтан медальтай. Гэхдээ өнөөдөр жудогийн залуучдын төрөлд анхны 2 мөнгөн медаль авчихсан баяртай байгаа. Энэ дээр нэмж хэлэхэд одоо манай холимог багийн төрөл дээр бас медаль авч одоо медалийн өнгийг бас алт болгоно гэсэн бас тийм бас оршоор байсан. Тэгээ энэ дээр бол дөрөвний хилдгэр 2 холимог баг дээр бол манай 2 бол үндсэндээ жоохон сул баг руу ороод өсөлтөгч нар хоцсон боловч тэгээд дэше гарах боломж гараагүй тэгээд үндсэндээ ажилд болсон байна. За баярлалаа. Сонирхолтой ярьслаа гэлээ. За тэгээ хоёрд энэ удаагийн залуучуудын олимпийн наадам бол ирээдүгөө мэдрэгцгээе буюу одоо field of future гэсэн урайтай болсон. Тэгээ 2 жудогийн тамирчны маань хүртэл ирээдүгөө мэдрэгцгээсэн баг. Тэгээд одоо ирээдүйд Токио 2020 за Парис олимпиад, Лос Анжелес олимпиад олимпийн аврах болно гэдэгт итгэж байна. За хоёрд нь минутаас тэмцээн оролдооныхын талаар үргэлжлээд ярья. За хоёрд нь одоо дараагийн тэмцээнүүд юу байна? Энэ удаагийн тэмцээнд өрсөлдөгчдийн тухайд бол барилдаануудын тухайд дөрүлээ бид ярилцсан тийм ээ. За ер нь залуучуудын олимпийн наадмын бас иргэн тойрондох сонин сайхан мэдээлэл сэтгэгдэл. Залуучуудын олимп маань бол ганц гол зүйл тэр хотхон байсан биднээс амьдарч байсан хотхон тэр энгийн бөгөөд их өрмөцсөн яг л нэг гэртээ орж байгаа юм шиг эхлээд ороход их гайхсан нэг тийм энгийн тэгс гівч ингээд амьдраад ирэхээр ингээд бүр нэг цаанаас өөрийнхөө гэрт ороод ирж байгаа шиг санагдсан. Тэг гадаа тэр болж байгаа үйл ажиллагаа тэр Аргентин
ямар тийм соёлтой байна. Тэр Аргентины гол хүчин зүйлс гадаа бүх айлгуулж олимпийн аваргууд ирж бас хүүхдүүдтэй уулзсан. Тэр бас найзууд боллоо гэсэн тийм бас зөндөө тийм юунэр зохион байгуулсан. Тэгээд их бас миний бодлохоор дараагийн тэмцээн гээд одоо л анх удаа насан туршидын тэмцээнд орж үзэх чинь 1 сард болох насан туршид улсын аваргатай орно гэж бодож байна. Мэдээж энэ спортоор яах гэж хичээлээ. Мэдээж насан туршидын олимп 20 олимп 24 олимп гээд зарсан тэр зорилготой хүрэхийн тулд одоо бэлтгэлээ бэлтгэлээгээд тэрний төлөө зарина. Тэгээд олимпийн мандлаар биднес бол 20 оны тэнд өнгөрөөсөн тэрнгээр Аргентин улсыг ямар улсээ хотын төвөөс нээлт бол их сонирхон басан. Томчуудын ингээл олимпийг ингээ үзэж явах ингээл чигсаал ингээл тусгаарлал исэн. Гэвч бид нар Аргентин улсын ард иргэдтэй бүх орны хүмүүстэй нэг газар халахж ороо бөөнөрсөн тэр Аргентин улсын тэр нээлтэн дээр ихлүүлсэн бүх юм сонир санагдсан. Бид нэр мэдээлэл өгсөн интернет одоо биднээсээ хувьд бол интернет юуг бол тэгээ компьютер юуг бол төгс ашиглаж чадсан байсан Аргентин улс. Тэр талаар их сонир санагдсан. За залуучуудын олимпийн наадмын нээлт таалтай ажиллагаа бол сайн харахгүй олимпизмын түүхэнд 1896 оноос ихтэй энэ агуу их хүндрэлтний нээлтэнд бол нэгэн шинэ хугацааг нээсэн юм үйл явдал болсон. За цэнгэлдэх хүрээлэнд биш гадаа задгаа талбайд бол болсноор онцлогтой байсан. За энэ яагаад юм учиртай юм бэ гэхээр Облиско гэдэг одоо Аргентин улсын нийслэл Буэнос Айрес хотын хүү амынх нь одоо 40 гаруй хувь амьдралыг энэ хотын үүсэл гэж үздэг тухайн цамхагийг одоо бидний ярьдгаар ээлэлэлэлэгцтэй одоо тэр график дизайныг үнэхээр маш гоё ашиглаж нээлттэй ажиллагаа зохион байгуулсан. За нээлттэй ажиллагаан дээр бол сагсан бөмбөгийн 3-3 төрлийн тамирчин Алтан гэрэл маань эх орныхон талбайг барин жагссан бол хаалттай ажиллагаан дээр олимпийн наадмын одоо холимгогийн төрлийн аварга болсон их маань бас Монгол улсын талбайг барин жагссан. Хаалттай ажиллагаа бас одоо олимпийн тосгонд буюу тамирчдын тосгонд болсон гэдгээр онцлогтой байлаа шүү дээ. Тэгэхээр ер нь бас нээлт нь бол нээлттэй ард иргэд нээлттэй ямар нэгэн тасалбар байхгүйгээр тэгээ Облиско цамхаг гэрэл цамхаг үндснийхээ цамхаг дээр ерөнхийдөө бүх юмнуудыг загвар юмнуудыг гээд маш их өвөрмөц болсон. Хүмүүст бол их таалагдсан юм наадам болсон. За хаалтын ажиллагаа бол бас адилхан. За тэр хаалтын ажиллагааг бол яг олимпийнхоо тосгонд Athletic Village гэдэг тэр дотроо тэгээд яг тамирчдыгаа оруулаад ингээд маш энгийн тийм ээ. Одоо аль улсын олимпийн орны ерөнхийлөгч Томас Бах хүртэл өөрөө яг тамирчдынхаа дунд зогссон байх жишээ тийм. Тэгээ маш энгийн ийм одоо хаалтын ажиллагаа болж өнгөрсөн. За нэг утгаараа авах энэ энгийн нөгөөдгөө бас ингээд мэдээж зардал мөнгө юмнуудыг бол багасгасан, зардал мөнгийг бол тансан иймэрхүү нээлт хаалт бол ерөнхийдөө бол болсон. А дээрээс нь энэ удаагийн олимпийн наадмын бас нэг хамгийн онцлог зүйл нь болохоор хүүсийн харилцааг бол яг тэгш мэрсэн. Өөрөөр хэлбэл 4,000 тамирчин оролцож байхад 4,000 тамирчин 2,000-2,000-аараа 50-50%-аар бүх төрөлд бол өрсөлдсөн юм байж байгаа. Энэ бол олимпийн түүхэнд бол хамгийн анхны хүүсийн харилцааг бол тэгш мэрсэн ийм олимпийн наадам бол болсноор бас их ийм онцлогтой бол болсон байгаа тийм. Одоогийн залуучуудын олимпийн наадмын зорилго бол одоо хүүсийн эрх тэгш байдал ижил тэмцээн боломжууд гэсэн ураатай байсан. За тэгээд тамирчдаас бид тэмцээн уралдааны талаар хангалттай ярьлаа тийм ээ. Одоо өөр бусад зүйлсийн талаар ярих гэж бодож байна. Олон хоног тэнд байлаа. За 4,000 орчим тамирчинтай тамирчдын тосгонд олон хоногийг өнгөрүүллээ. За Тэмүүжин энэ талаар сэтгэлээсээ. За их найзтай болсон байх. Шинэ содон зүйлсийг их таньж мэдсэн байх. Бидний өчигд нэг ийм GPS өгсөн нэг хоорондоо найзтайгаа өөрийнхөө ингээд email хаяг пассвортаа хийгээд тэгээд ингээд тэр хүүхд болгонд өгсөн. Тэрийг ингээд хоорондоо ингээд уншуулад тэгээд фэйсбүүкээр Instagram шууд найзууд болдог. Тийм өгснөрөө бид нэр хамаагүй олон найзтай болсон дор нь хурдан. Тэгээд бас олон шүүхтэй танилцсан, гой юм хийсэн, найзтайгаас гадаа талбай дээр тоглосон гоё. Газ нэг дурсгалтай хөвгөлтэй тоглоомод байсан тийм. Тэгээд олон найзтай болсон. Сэтгэлдэх гоё. Ер нь бол орой уулгын ивентүүд тий алдартай тамирчид, элч тамирчид сонгогдсон байсан. Тэгээд сургууль семинарууд суулж байсан баг. Тэгээд энэ удаагийн залуучуудын олимпийн наадмын хамгийн гол дүр бол одоо энд бидний ажид байж байна тийм ээ. Панди буюу одоо Аргентин улсын ховорцсон вирус одоо ягвар гэж бид сайн мэддэг. Ягвар вирус юм одоо ойрын төрлийн вирус байгаа. За энэ вирус тэнд хэрхэн баатар болж иваа? Сосор урмаа. Ер нь бол тэмцээн уралдааны гол хөгжөөгч бол панди биз? За хотоор мэдээж аялсан байх. Бас Аргентин улстай танилцсан байх манай багийнхан тий. Хоёртаа аялив. Ер нь Аргентин улсын тэр хотын хөгжил одоо Игвазын хүрхээ гэл тий алдартай түүхэн дурсгалт газруудаас гадна байгаль үзэсгэлэн газрууд их шүү дээ. Хотоор явж аялсан манай Монголын баг тамирчид. Тэгээд алдартай хөлбөмбөр, алдартай Месси, Марадона, алдартай хүмүүсийн тэгээд хөлбөмбөгийн талбай стадион тэр бүх алдартай газараар явж зураг авахулж сайхан өдрөө өнгөрүүлсэн. Тэгээд 5 цагаар дөрч зураг авахулаад өдрийг маш сайхан өнгөрүүлсэн. Тэгээ дурсамжилсан баг тийм ээ. Хотхон маань бас их сайхан байсан. Тэнд тамирчиунд бэлтгэл хийх хангамж бүх саун, фитнес клуб тэгээд
бэлтгэл хийх бүхэл боломжтой. Тэгээд тийм байсан. Өглөө нь гараад фитнес хийгээл гүйлтийн замтай гүгээл агаар нь хүртэл Монголын агаартай маш адилхан сайхан байсан. За, ер нь хөнгөн атлетикийн тэмцээнийг шууд дамжуулж байхад бид бас үзэгчдэд Facebook-аар MNB Sport хуудасаараа тоглолтуудыг лив хийж одоо шууд дамжуулж байсан. Тэгэхэд бол доор нь коммент бичижсэн. Хөнгөн атлетикийн цэнгэлт ямар зөв хүний судалтай юм бэ? Нээлт нь бас цэнгэлдэхгүй байсан. Энэ бол энэ цаг мөчид Copa Sudamericana буюу Өмнөд Америкийн одоо хөлбөмбөгийн цомын аврах шалгаруулах тэмцээн. За мөн Copa Libertadores тэмцээнүүд болж байгаа учраас за олон мянган хүний судалтай хөлбөмбөгийн клубүүд нь цэнгэлдэхээ болдоо Аргентины олимпийн ороонд болдоо ашиглахыг зөвшөөрөв. Яг одоо хөлбөмбөгийн эд үлрэл нь одоо эхэлж байгаа учраас бас одоо манайхаар бол төв цэнгэлт хүрээлэнд хөнгөн атлетикийн тэмцээн зохион байгуулсан гэдэг юм ийм байсан. Тэрнээс одоо яг сая Остроман ярьсан шиг маш олон мянган хүний судалтай алдартай цэнгэлт хүрээлэнгүүд бол Аргентинд маш их бий. За цэнгэлт хүрээлэн ярьсантай холбогдуулаад бас дагаад хөгжөөнд дэмжлэлтийн талаар тий дөрөв бас их магийн тэмцээнийг Аргентины тамирчид айд дэмжижсэн гэж бид ярьсан. Үнэхээр аргентинчууд бас хүн дэмжиж сурсан юм байна. Спортын энэ хөгжөөнд дэмжсэн соёл школ гэдэг зүйл байд юм байна. Ямар гоо дэмждэг юм бэ гэсэн зүйл бол олон тэмцээн уралдаан дээр харагдчихлаа. Манайхан бас өөрсдөө тэмцээнүүд усгачаад бусдыгаа очиж дэмжиж байсан баг. Ер нь үзэгчдийн суудлын хувьд их маа. Би болохоор яг миний тэмцээнд би бол анханасаа зүгээр сакс их сайн тоглолт манай 3-9-3 ер нь одоо ингээд бас айгүйх амжилт үзүүлж байгаа төрөл тийм болохоор яг очихоос өмнө за юу ч гэсэн саксны тэмцээн үзэндээ гэж бодсон байж исэн. Яг саксны тэмцээний яг хоёр тоглолт яг миний тэмцээнд давхцаж таараад тэр хоёр үзэж чадаагүй. Тэгээ би яг чөлөөтгч удаа хоёрыг л яг үзсэн байгаа. Тэгэл жоохон цэнгэлдэг амир хүнтэй тэгэл яг хүмүүстэй гэл зэрэгсэж ороод тэгээ суудал хайгаал суугаал. Тэгэл хажуугаас нь хараад тэгээ биний ч ойрл гэж юу аах вэ тэгэл хараад за Богийн ахлагч бас энэ талаар үргэлжлүүлж ярив те. Ер нь орчин зэрэгтэл ямар бай бас тэгээд хүүхдүүдийн маань бас тэр үе тамирчны сумдэж одоо хоолунд те бас амьдрах орчин 5 дахь хувьд бас ямар байсан. За тэгэхээр хөгжөөний эмчтэй явахад энэ бас нэг онцлог зүйл нь байсан. Багийн ахлагч нар биднээс багийн ахлагчны хурал гэдэг бол өдөр болгон болдго юм билээ. Өглөө 7 цагаас багийн ахлагчны хурал гэж мэдээлэл өгдөг те. Одоо ямар юу болох гэж байна, одоо тосгонд юу болох гэж байна, юу болох уу, яах вэ гэх талаар бүх мэдээллийг багийн ахлагч нар өгдөг. Багийн ахлагч нар буцаад оройд багийнхаа тамирч дасгаж жуулч нарт мэдээлдэг. Тэгээ энэ дээр ингээ байж байгаа багийн тэр бос багийн ахлагч нар гэсэн хэлж байгаа бүх төрлийнхэн ёстой гайхамшигтай энд нэг зүйл байна. Юу гэхээр юу яагаад юунд гайхамшигтай вэ гэсэн чинь үзэгчд биднээсээ очсон тэмцээн хагасаа өдөр хагасаа бүтэнсэн болсон. Би нэг дотроо зүгээр тооцоолжсэн байхгүй. Хагасаа бүтэнсэн болохоор л ингээл айгүй их үзэж ин да энэ хагасаа бүтэнсэнд уйлдаад гэж бодож исэн чинь маргааш нөгөөдөр ингээ ажлын өдрүүд үргэлжилсэн чинь яг тэр хүний тоо яг л адилхан. Бүр нэмэгдээд бүр гадаа нь ингээ бүр зогсцсон бүр ингээ айгүй гоо ингээ хүлээцтэй очирлоо дугаарлаад ингээ байж байгаа. Тэгээ тэр хүмүүс багийн дарга нар бүх газрын бүх юмд тэмцээн уралдаан хүмүүс үзэгчд өстой айгүй их байна. Айгүй гоё байна. Энэ бол нөгөө тамирчдыг үзэгч хөгжөөний нэмж их байх тусмаа тамирчд өөрөө өрсөлдөх те. Юу сэтгэл бол их гоё болдог. А дээрээс нь спорт хөгжих бүх спортын төрлүүд бүгдээрээ нэгдүгürt бол үзэгчд бол гайхамшигтай сайн байсан. Үнэхээр хүлээ авах байдал нь дэмжиж байгаа байдал нь за орж байгаа очрлоо орж байгаа ялангуяа тэр хүүхд залуучууд үзэж байгаа байдал биднээс бол нэгдүгээр үнэхээр гайхамшигтай сайхан бүх төрөл бүгдээрээ тийм үнэхээр сайхан байсан. За тосгоны тухайд бол тосгонд бол 4000 тамирчин дээрээс нь 6000 албаны хүмүүс буюу дасгалжуулагч нар ингээд байрлсан 6000 гаруй хүмүүс байрлсан ийм тосгон бол байсан. Одоо тэрийг бол мэдээж бодлогоор төсөл болгоо хэрэгжүүлээд биднээс ингээд олимпийн тамирчид залуу тамирчид очиод байгаад буудлаад ингээд олимпийн наадам өндөрсөний дараа тэр бол мэдээж ингээд борлуулагдаад борлогдсон байж байгаа. Тэгээд айл амтаа ороод амьдраад ингээд өөрөөр хэлбэл нэг олимп гэдэг хотхон болоод ингээд явах ийм зохион байгуулалтаа хийгдсэн төсөл. Тэр утгаараа яг ер нь бол байр доторх юм бол яг л ингээд хүн амьдрах одоо Монголд айл гэр ямар байдаг вэ апартментууд яг л тиймэрхүү зохион байгуулалттай иймэрхүү байсан. За тэгээд бүгдээрээ бүх тамирчид албаны хүмүүс маань тэр тосгонд байсан болохоор их гоё. Тэгээд уур амьсгал бол олимпийн наадмын уур амьсгал гэж бол үнэхээр одоо хэлээр одоо илэрхийлгийн аргагүй юм гоё юм байдığım байлээ л дээ. Тэгэл баг тамирчид бүгдээрээ ингээд нэг одоо жишээ нь манай Монгол гэдэг нэгдүгээр блокт нэг давхартны манай монголоор бол 2 давхарт ингээ байр өгсөн, 3 өрөө өгсөн. Тэгээ 3 ийм өрөөнд буюу нэг ингээд 9 ийм өрөөнд 3 ийм хаалга буюу 9 өрөөнд ингээд биднээс хуваарлагдаад орцсон. Тэгээ бид нөр өөрсдийнхөө балкон дээр Монголынхоо далбааг, олимпийн хорооныхоо далбааг ингээд өлгөх жишээтэй. Бусад улсууд бүгдээрээ ингээд өлгөгдсөн. Тэгээ ингээд орчин бол маш их гоё бүрдсэн, айгүй гоё ингээд байдалтай. Тэр тамирчид маань бүгдээрээ нэг том юм хоолны газар бүгдээрээ ингээд хоолоо хуваагаад олимпийн аварган жаадлах бүх тамирчидаа ингээд хоолоо хуваагаад идээд ингээд нэг тогооноос хоолоо идэж байгаа. За оройн болонгууд тэгэл ер нь өглөөнөөс эхлүүлээд бүх арга хэмжээнүүд энэ хүүхдүүд их байсан тийм бүх ивентүүд нөгөө хүүхдүүдэд бас хүмүүжлийн, боловсролын, соёлын ийм ивентүүд бол нээлттэй хүүхдүүд бол өөрсдөө оролцоод ингээд явж исэн.
Гэх мэт үнэхээр одоо энэ олимпийн наадам гэдэг ялангуяа энэ хүүхд залуучдын олимпийн наадам бол ийм залуу тамирчдын тухайд амьдралдаа анх ганц л удаа үзэх юм боломж. Тэгэхээр би хүүхдүүдтэй ч гэсэн анхны хорол дээрээ би хэлсэн. За энэ одоо аль болох энэ олимпийн наадам та нар нэг л удаа болох оролцох болохоор аль болох л одоо сайхан сэтгэлтэй бүх юмд тэмцээнд нэгдүгээр мэдээж амжилтанд орох хэрэгтэй, хоёрдугаар аль болох олон найз нөхдөдөө маш сайхан дурсамжтай сэтгэлтэй өвдөрөө гэж ингэж загч ийсэн зөвлөж ийсэн. Манай хүүхдүүд ч гэсэн тэр утгаараа бас сайхан ингээд цагийг өнгөрөөд олон найз нөхдөд болсон болов уу гэж ингэж итгэж байгаа. Тэгэхээр олимпийн наадам би одоо энэ сүрийн тамирчид ирээдүйн хүүхдүүд бүгдээрээ энэ одоо эх оны дараагийн эх 4 жилийн дараах олимпийн наадам бол Сенегал, Африк улсад анх удаага ер нь олимпийн наадам тэр дотор хүүхдийн олимпийн наадам анх удаага болох гэж байгаа. Тэгэхээр 4 жилийн дараа болох энэ олимпийн наадамд өнөөдөр манай хүүхд залуучууд маань бэлдээд бэлтгэлээ хийгээд өнөөдөр манайх одоо 11 тамирчинтай, өөрөлдөө 8 тамирчинтай ингээд 4 медаль аваад ингээд явж исэн бол эх олимпийн Сенегалийн олимпийн наадам 4 жилийн дараа илүү өргөн бүрэлдэхүүнээр илүү хүчтэй командтай очиод гайхшруулсан монголчуудын одоо чадал чансааг Африк төв дэлхийд дахин одоо хамгаалсан ийм сайхан юм болоосоо гэсэн ингэж бодож байгаа. Тэгэхээр үнэхээр гоё хүүхдүүдэд бол одоо насан туршийн одоо гигэн дурсгалыг үлдээх ийм сайхан наадам болдог гэсэн утгаараа хүүхдүүд маань ирэх дараагийн наадамд илүү гоё сайхан оролцоосоо гэж бодож байгаа. Яхаарахгүй одоо тэр 13 өдрийн турш бадамлаасан галт гомбор бол энэ залуу тамирчдын сэтгэл зүрхэнд бас үрдүүлдэг байхаа. Тэгээд Өмнөд Америк твэхээр бид хөлбөмбөгийн спортоор төсөөлдөг. За хөлбөмбөгийн одоо дэлхийн хаан спорт бас үнэхээр сайхан хөгжим дэмжиж сурсан юм а гэдэг нь харагдаж байна. Бүр 3-3 төрлийн тэмцээн дээр парк туулж бүр модон дээр гараа суудсан, модны мөчр дээр сууж үзэж байна. За ингээ багш нь ингээ хүүхдүүдэд дагуулж агсаагаад одоо манайхаар бол ерөнхий боловсролын сургуулийн сурагчдыг бол ингээ зохион байгуулалт авчирч үзүүлж байна. За тэгээ манай тамирчдын хувьд одоо дараагийн залуучуудын олимпийн наадам Дакарт болоход бүгдээрээ насанд авчих учраас мэдээж үндсэн зорилго үндсэн олимпийн наадам болно. Тэгээ үндсэн олимпийн наадамд бүгдээрээ сайхан амжилттай оролцоорой. Түрүү хэлсэн ирээдүгөө мэдэрцгээ хийдэг энэ урайтай залуучуудын олимпийн наадмаас бүгдээрээ ирээдүгөө мэдэрцгэлээ. Тэгээд ирээдүйд олимпийн наадмын медальтнууд болоорой тавхан. Тэгээд энэ удаагийн залуучуудын олимпийн наадам Аргентин улсад анх удаа Өмнөд Америкт зохион байгуулагдсан гэдэг онцлогтой байсан. Өмнө дандаа Азиад зохион байгуулагдаж байсан. 2022 онд Сенегалийн нийслэл Дакар хотноо болон залуучуудын олимпийн наадмыг энэ сарын 6-наас 18-ны өдрүүдэд Монголын үндэсний олон нийтийн радио телевиз MNB Sport-Залуучуудын эрхэм үзэгч та бүхэндээ аль биесний онцгой эрхийн дагуу шууд амжилт үзүүлсэн. Ингээд бид шууд амжилтынхаа дараа энэ наадамд амжилттай оролцсон тамирчид, багш тасгалжуулагчид, багийн ахлагч одоо төлөөллийг студиудад урьж ирүүлж сонирхолтой ярилцлагыг өрнүүллээ. Ингээд та бүхэндээ баярлалаа. Амжилт хүсье. За ингээд нэвтрүүлэгтэй хамтаас үзэгчдэд баярлалаа. Буэнос Айрес 2018 залуучуудын олимпийн наадамд монголчууд нэвтрүүлгийг та бүхэн хүлээн авч үзлээ.